Дотор хүүхдийн сэтгэл зүйг эмчлэх дотор хүүхдийн тухай ярианаас. Дотор хүүхэд гэдэг нь хүний далд ухамсарт нуугдаж байдаг дотоод нөөц дүр юм. Нэг өсний дотоод дуу хоолой гэсэн. Энэ дүр далд ухамсарт нуугдаж байдаг учраас тэр болгон түүнийг мэддэггүй. Далд ухамсарт байдаг энэ хүүхэд хүний дотоод гурван хүрдэнд ялангуяа үүдэн хүрдэнд байрладаг гэж хэлэхэд буруудахгүй. Хүн дотор хүүхдээ хаана байрладаг? Тэр байрлсан эрчимд нь ямар үүрэгтэйг мэдэхгүйгээр дотор хүүхдээ ойлгож эмчилж чадахгүй. Тиймээс эхлээд үндэс хүрд буюу үүдэн хүрдний тухай ойлголттой болцгоё. Үүдэн хүрд нь хүний бие махбодын гол үндсэн хөдөлгүүр. Энэ хүрд хүнд өөртөө идэх итгэлийг өгч аюулгүй байдлыг хангаж байдаг учраас хамгаалах өрөө гэж хэлж бас болно. Энэ ертөнцид ирэх ёстой бөгөөд байх ёстой газар амьдарч байгаа мэт мэдрэмжийг хүнд өгч бас хүнд оршин тогтнох чадварыг өгдөг учраас аюулгүй байдлыг мэдрүүлэх хамгаалтын өрөө гэж хэлж бас болно. Сүүн тижээлт амьтад үр төлөө амьдруулахын тулд сүгээ хөхүүлдэг. Хэрэв үр төлөө матар могой шиг гаргаа шууд тэр чигээр нойрхвол үр төлн нь амьд явах чадвараа алдан үхэлд хүрдэг. Харин сүүн тижээлт хүн оршин тогтнохын тулд үр төлөө хамгаалж дэмжиж байдаг тогтолцоо хэрэгтэй болдог. Энэ хүрд хүний аюулгүй байдлыг хангахаас гадна хүнд амьдралынхаа төлөө тэмцэхэд тусалдаг нэг ёсондоо сүргийн тогтолцоонд хэрхэн бие авч явах тэр чадварыг суулгаж өгдөг. Үүнийг сүргийн тогтолцооны хүрд гэж нэрлэдэг. Энэ хүрд нийгмийн хүрээнд аливаа юм сүзэгдлийг харах өнцгийг хүнд анх програмчлан суулгаж өгсөн байдаг. Бид хайрыг зүрхэн хүрдэнд суурилдаг гэдэгт итгэл үнэмшилтэй байдаг хэдий ч хайрыг харах өнцгийг хамгийн анх үүдэн хүрдэнд суулгасан учраас хүний хайрын тухай ойлголт энэ хүрдэнд үндэс суурь тавьсан байдаг. Энэ хүрдэн дотор маш гүн програмчил явагдаж байдаг. Хүүхэд 7-наас хүртлээр хорвоо ертөнцийг ажиглан харж үдсэн сонсож мэдэрсэн бүхнээ юу ч үлдээлгүй пянз шиг бичлэг хийж түүнийг энэ хүрдэндээ авдралж байдаг. Их хэмжээний мэдээллийг хүлээн авч хорвоотой танилцж өөртөө хэрэгтэй хэрэггүй мэдээллийг хүүхэд энэ л хүрдэндээ хадгалж суйрлуулж байдаг. Хүүхдийг томчууд юу ч ойлгож мэдэхгүй цагаан цаас гэж ойлгодог. Гэтэл хүүхдийн далд ухамсар эргэн тойрноо зогсоо зайгүй ажиглан хурааж ирээдүйд ямар хүн болох тэр суур хундаамаа бий болгодог. Үүдэн хүрдэнд хүүхдийн өөрийн мэдээллээр зогсохгүй. Эцэг их өвгдээцийн мэдээлэл хадгалагдсан суурилсан байдаг. Дотор хүүхэд бол хүний дотоод дуу хоолой, хүний бүрдгүн хэсэг болдог. Дотор хүүхэд тоглох маш дуртай, маш гинэн цайлган томоогүй, дэлхийн ертөнцийг сониучрхан харж, хөөр баяр дүүрэн аз жаргалтай дүрсгүй хүүхэд юм. Хэдийгээр хүн эцэг эхийн хайраар бялхаж байсан ч эцэг эх нь бусдын тухай ямар нэгэн атгаг арьс өмнө үзэлтэй бусдыг ялгуулан гадуурхдаг, өөртөө эв түнжингүй, хэрүүл зөрчилтэй байх юм бол аль эсвэл эцэг нь бие биедээ хайргүй. Тийм л гэр бүлд өсөж хүмүүжсэн тэр хүүхдийн далд ухамсарт нь энэ бүхэн хадгалагдсан үлдсэн байдаг. Тэрээр том болоод үүдэн хүрдэнд байхдаа олж авсан сөрөг бодлоо ухамсартайгаар өөртөө итгүүлэн өөрчлөхийг оролдовч амжилтанд хүрч чадахгүй. Учир нь уг хүний далд ухамсарт энэ бүхэн хадгалагдсан үлдсэн байдаг. Тиймээс энэ бүхнээ засахын тулд далд ухамсарын төвшөнд эмчлэх хэрэгтэй болдог. Өөрийгөө эмчлэх гол түлхүүр нь үүдэн хүрдэндээ төсөөллөөр очиж дотор хүүхдтэйгээ уулзан ярилцсанаар өөрийгөө үндсээр нь эмчилж өөрчлөх боломжтой болдог. Хүүхдийг 8 хүртэл нас бол ертөнцийг таних үе, ялангуяа 0-7 нас бол энэ ертөнцид амьдрах хэв загварыг суулгаж өгдөг.
Энэ үүдэн хүрд нь энэ насны үйл явдлыг хадгалан загварчлахаас гадна бас эцэг эхийн болон өвөг дээдсийн ургийн мэдээллүүд дүүрэн хадгалагдсан байдаг. Хүүхдийн дархлаа унаж өвдөлтгий байхад үндэс хүрд гэмтсэн юм уу гатсан сул үйл ажиллагаатай байна гэсэн үг. Хүүхэд өсөг явцдаа үүдэн хүрднээс дээшээ амгалан тэтгэх хүрд бүр цаашлаа тэтэм хүрд буюу ин хамгаалангийн хүрд хүртэл хөгждөг учраас хэрэв хүүхэд үүдэн хүрдэндээ удаан гацаж түүний дотоод хөгжил нь удаашрах ажил гардаг. Хүүхэд дотоод хөгжлийн явцдаа үүдэн хүрдэндээ удаан гацсан хүүхдийн ухамсарт хөгжил нь удаашрдаг. Хүүхэд дотоод хөгжлийн явцдаа аль наснд ямар хүрдэнд явж байхдаа сэтгэлийн цочроо авсан бол тэр хүрдэндээ гацах асуудал гарч тэр насныхаа ухамсартайгаа нэг хэсэг явдаг тал бий. Бид дотор хүүхдийнхээ травмаг үүдэн хүрдний травма гэж хэлдэг. Эхний хүрд бол насан туршдаа хүүхдэд хорвоо ертөнцийг харах толин болдог. Энэ хүрд бол бидний бие махбодын болон 5 мэдрэхүйн хүрд юм. Энэ хүрдэнд байхдаа цочроонд орсон хүүхдийн 5 мэдрэхүй нь маш хурц байдаг. Тэд маш их эмзэг мэдрэмтгий болдог. Энэ нь заавал хүнд гэмтлээс шалтгаалгүй гэж би урд нь хэлжсэн. Хөнгөн хэлбэрийн цочрооноос ч эмзэг мэдрэмтгий болж болно. Жишээлбэл эцэг эх нь хоорондоо тааш тохирохгүй хэрэлдэх, хоорондоо хайргүй байх гэх мэт. 7 хүрд гэж юу вэ? Энгийн нүдээр харах боломжгүй эрчмийн гэрлэн бүрхүүлнэ. Хүний бие махбодод хүчтэй нөлөө үзүүлж байдаг. Энэ нь хүний эрүүл явах үндэс юм. Хэрвээ гэрлэн бие байхгүй бол хүний махан бие оршин тогтнохгүй. Тиймээс өөрийн гэрлэн биеийн нэгэн хэсэг хүрдэн биеэ сайн мэдэж байх хэрэгтэй болдог. Биеийн хүрд гэж юу вэ? Хүрд гэдэг нь биеийн гэрлэн эрчмийг төвлөрсөн хэсэг бөгөөд махан биш гарт баригдаж толинд харагдахгүй ч бид маш их чухал үүрэг гүйцэтгэдэг гол төлхөөр болсон амьд эрчмийн цэгүүд юм. Хүрдээр дамжин гэрлэн эрчмийн хүний биед орж гарч байдаг. Хүрд бүр өөрийн гэсэн тодорхой амьдралыг тэтгэж эрчмээр хангагдаж байдаг. Биеийн хүрдэнд хэвийн бус үйл ажиллагаатай болох үедээ хангалттай эрчим биед ханган нийлүүлж чадахгүй болдог. Амин эрчмийг ялгаруулж чадхаан болсон хүрдний хөдөлгөөний хэлбэлзэл болон дуу чимээ нь өөрчлөгдөн бид хэрэгцээтэй эрчмийг өгч чадахгүй болсноор хүний биеийн махан биед нөлөөлж уг хүрдэнд хамаарагдах эд эрхтэнгүүд өвдөж эхэлдэг. Бидний нүдэнд үл үзэгдэх эрчмийн хүрдэн биеийн эрүүл мэндэд ямар чухал үүрэг гүйцэтгэдэг болох нь эндээс харагдаж байна. Хүрдний 2 шинж гэрлэн эрчмийг хөдөлгөөнд оруулж байдаг ба энэ нь эрүүл тогтвортой хэвийн ажиллагаатай үедээ гэрлэн эрчмийг хүлээн авч үдэж гаргаж байдаг. Нэг ёсондоо гэрлэн эрчмийн урсгалд оруулдаг гэсэн үг. Ингэснээр гэрлэн эрчмийг гацаж дутагдахаас сэргийлж зохицуулалт хийж байдаг. Гэрлэн эрчмийн хөдөлгөөн нь биеийг амьлуулж орсон эрчмийг 100% галт төлөхийн өмнө 100-ны хэмжээнд тохируулж түлж бэлдэгтэй адилаар биед ашиглагдан зориулагдах тэр эрчмийг бэлдэж өгдөг. Энэ хүрдэн эрчмийн хүрдний өөр нэг үүрэг нь хадгалах үүрэг гүйцэтгэнэ. Хүн бүрд сүнсний нууц тайл хадгалагдсан байдаг. Хүний урд хойд насны амьдралаас өглөгдөж ирсэн мэдээлэл, хадгалсан авдар хүрд бүрийн дотор тавиастай байдаг гэж хэлж болно. Тиймээс хүрдээр дамжуулан хойд насны үеийн үрийг эмчилж болно. Хүрдэнд байдаг энэ авдар дотор сайн муу үеийн үр байгаагаас гадна бас хүний дал давьяас чадвар нуугдаж байдаг. Хүний гэрлэн эрчмийн биед 7-оор тогтохгүй маш олон хүрднүүд байдаг боловч үндсэн 7-гийн тухай ярилцъя. Үүдэн хүрд. Энэ гэр бүл, улс орон, дэлхийн ертөнцид төрсөн минь учиртай. Бие сэтгэл ухаангураа сэтгэлээсээ бие тэтгэнэ. Үүдэн хүрд муладахара гэж дууддаг орчуулбал үндэс буюу тулгуур гэсэн үг. Энэ нь шороо махбодтой, бэлэгдэл амтнд зан, улаан өнгөтэй, үнэрлэх мэдрэхүйтэй,
Хэл бэлтгэлийн давтамжин 4. Дууны өнгөн доо. Мантран буюу нууц авиан ям буюу лам. Хүний ухамсарт хөгжил 7 жилээр хүр тусварыг дамжин өнгөрдөг. Энэ хүрдний аялал нь 0 наснаас 7 нас хүртэл энэ хүрдэнд амьд явах чадвараа хүүхэд хөгжүүлж яадаг. Хүсэл нь биеэр хүрэлцгүй. Энэ хүрдний даалгавар нь хийхээс өмнө бодох. Түлхүүрэг нь бодтой. Энэ хүрдний байрлал нь бэлэг эрхтний ануусын хооронд байрладаг. Хянах хэрэгтэнгүүд нь болохоор бэлхүүснээс доош хэсгийг, биеийн дархлааг, хүний хөлийг, мөн бүх ясыг энэ үүдэнхүрт хариуцаж үйл ажиллагааг нь дэмжиж байдаг. Хэрэв хүн ясгүй бол хөл дээрээ тогтож чадахгүй нурна. Тиймээс энэ үндэс хүрдийг дэлхийн эмх цэгцийг бүрдүүлж байдаг гэж хэлж болно. Хэвийн ажиллагаатай хүрдний түлхүүр зан чанар, хариуцлагатай, хаан ч очоод өөрийгөө авч явж амьдрах чадвартай, айх аюулгүй, амгалан тайван зантай, өөртөө итгэлтэй, бусдад итгэдэг, ямар нэгэн саад гарахад цөхөрч шаналж сэтгэлээр унахын оронд тайван амьрлангуйгаар үүнийг давж гарах гарцыг хайж эхэлдэг. Хүрдний суларсан шинж. Үндэс хүрд ажиллахгүй дэлхийн ертөнцийг тэмцлийн талбар гэж хардаг. Хүмүүс нь онцгүй тэд нартай тэмцэх ёстой гэх мэт дайдсан сэтгэлгээтэй байдаг. Хэрэв үндэс хүрд суларсан бол ямар нэгэн сэтгэлийн шарахтай хүний зам бусдыг өөрийнхөөрөө байлгах гэдэг. Одоо ямар нэгэн сэтгэлийн шарахтай хүн энэ үндэс хүрдэн сулардаг ийм суларсан үедээ өөрийнхөөрөө байлгах гэдэг. Өөрийнхөөрөө байлгах тэр шин чанар нь болохоор тэр шархалсан хүний л одоо шин чанар. Мөн өөртөө итгэлгүй, айдастай амьдрах, бусдыг одоо шалгаж хардна. Одоо өөрийнхөөрөө хүн байлгана гэсэн шүү дээ. Ингэснээр хүн уг хүнээ алдахгүй тулд өөрийгөө аюулгүй байлгахгүй тулд одоо бусдыг хардаж өөрийнхөө эрхэнд ингэж захирж оруулд юм байна. Мөн эргэн тойрондох зүйлсээ гэр орноо яг өөрийнхөөрөө байрлуулж яадаг. Ер нь л өөрөө л бүх юмыг шийдэж өөрөө л ер нь өөрийгөө нэгдүгээр тавьдаг л тийм шин чанар гарах юм байна. Одоо хит ямар нэгэн аргаар хэн нэгнийг мөн ямар нэгэн зүйлийг хянах гэдэг тэр хүний үндэс хүрд асуудалтай байгаагийн шинж. За бас шуналтай болно, их идэх дур хүсэл бас илбэгшд юм байна. Хэрвээ хүрд хит идэвхжүүл идэвхтэй болоод ингээ хүрд их хит онгойвол айх айцгүй ямар ч хамаагүй аргаар мөнгөний хойноос явдаг гэнэ. За ямар үед одоо юу хий? Үндэс хүрдээ хэрхэн одоо эмчлэх вэ? Ямар үед суларсан гэдгийг нь хэлсэн. Ягаад гэвэл ямар нэг сэтгэлийн цочрооноос 0-7 наснд хүүхдэд юу тохиолдсон түүнээс болж хүний хүүхдийн одоо үндэс хүрдэн гэмтдэг тэрнээс болж асуудал үүсдэг гэсэн. За тэгээд өөрийгөө үндэс хүрдний асуудалтай байна уугүй юу гэдгийг хит хитэн асуултаар бас мэдэж болно. Хүүхэд наснда ямар нэгэн сэтгэлийн шарх авсан уу? Гэр бүлийн асуудал буюу эцэг эхээсээ тоогдохгүй орхигдсон уу? Хайрлаагүй тийм мэдрэмж байсан уу? Хэрвээ байсан бол тэрнийгээ одоо эмчилсэн үү? Хүүхэд байхдаа өөртөө итгэлтэй, айдасгүй байсан уу? Одоо өөртөө итгэлтэй айдастай байсан уу? Би хайрлагдаж байсан уу? Энэ гэр бүлдээ болон дэлхийд харьяалагддаг байсан уу? Заримдаа хүмүүс чинь одоо юу гэх юм би энэ гэрт ирэх ёсгүй байсан, энэ дэлхийд төрөх ёсгүй байсан гэсэн тийм бодлоготой хүмүүс тааралдаг. Тэд нар чинь үндэс хүрдний асуудалтай хүмүүс байна л да. Аль эсвэл гадны хүн шиг би өөрийгөө мэдэрдэггүй.
Ямар нэгэн шовдрлогдсон юм шиг мэдрэмж байдгүй. Одоо жишээлбэл чамд гэр бүлдээ найрсгаар урагдсан юм шиг мэдрэмж төрдгөө үгүй юу? Аль эсвэл харь хүн шиг ирэх ёсгүй юм шиг мэдрэмж төрдгөө. Хэрвээ яг иймэрхүү мэдрэмж төрж байвал уг хүн шархалсан л гэсэн үг. За энэ бүхэн хүний одоо дотны харьцаа, романтик харьцаанд ороход гарч ирдэг. Одоо бусадтай ингээд дотны харьцаатай үед биднийг одоо ингээд хүчээр хоёр хүнийг ингээд нийлүүлнэ гэсэн үг шүү дээ. Тийм үедээ одоо ямар мэдрэмж төрж байгаа хүн өөрөө анзаарах ёстой юм байна. Хэрвээ энэ үед үндэс бүрдэн гэмтэлтэй хүн бол бусдыг одоо өөртөө ойртуулах дурггүй тийм ойрцсон үед маш их аюултай юм шиг мэдрэмж төрдөг. Одоо бусад хүмүүс чамайг орхиж явахаас одоо имээдэг, чамайг хуурхаа сайдаг, бүхэл төрлийн айдас илэрдэг. Гэр бүл харьцаа нь одоо гэр бүлтэй одоо харьцаанд гэр бүлийнхээ одоо харьцаа нь ойлгогдохгүй хэрүүл зөрчилтэй бол үндэс хүрдэнд бас гэмтсэн гэсэн үг. Дотны харьцааны үед хүний дотор хүүхэд гарч ирж байдаг. Дотны хүн ямар нэгэн таагүй зүйл хэлэх үед эмзэглэн үгийг нь өлгөн авч хэрэлдэх гомдох нь одоо хүүхэд болж байгаа л гэсэн үг юм байна л да. Одоо та жоохон хүүхэд шиг гэлдэгдэг ш ямар нэгэн хүн ингээл янз бүрийн аяга ааш гаргахаар нэг жоохон хүүхэд аашлал гэдэг энийг л хэлж байгаа юм байна л да. Энэ нь уураар аль эсвэл дотор одоо юу хин уурлан зарим хүмүүс дуугаа хураана дотны харьцаанаасаа үндэс хүрд гэмтэлтэй үгийг одоо амархан мэдж болно. Хүүхэд чиг одоо зан гарах нь шархалсан гэсэн үг. Бас хартай. Хэрвээ үндэс хүрд хэвийн ажиллагаатай бол дотор хүүхэд эрүүл байна л гэсэн үг. Хэрвээ энэ үндэс хүрдний ажиллагаа одоо юу хэвийн босвол дотор хүүхэд гэмтсэн гэсэн үг. Мөн өөр асуултуудыг өөртөөсөө асууж болно. Надад орхигдсон мэдрэмж байна. Эсвэл хин нэгэн хүн одоо чамайг орхиод явхаа сайж имэж байвал мөн өвдөхөөс айхна. Одоо жишээлбэл тэр гэр бүлдээ хамрагдаж байна уу байна уу гэсэн асуулт асууж болно. Мөн чи одоо амьдралдаа итгэдэггүй. Энэ дэлхийн ертөнцид амьдарч байгаадаа сэтгэл хангалуун байна уу? Хаач утсан тэр газараа одоо гэртээ байгаа юм шиг байж чадаж байна уу? Ямар нэгэн биеийн өвдөлт байна уу? Үе өвддөггүй, ясны асуудал байна уу? Өөрийн бие махбод арьсандаа өөртөө сэтгэл хангалуун биш байна уу? Хэрвээ сэтгэл хангалуун биш бол одоо үндэс хүрдний асуудалтай байна гэсэн үг. Зан чанараар одоо засах эрүүл хооллолт өглөгч өгөөмөр зантай тайван байх хэрэгтэй. Өөрийгөө хайрлах, өөртөө итгэлтэй байх, бусдыг хайрлах, тэдэнд итгэж сурах гэх мэт. Мөн өөрийгөө төсөөллөөр эмчилж болно. Тэр нь болохоор дотор хүүхдтэйгээ нэгдэж, уулзаж, тийм дотор хүүхдийн дасгалыг хийх. Өөрийнхөө дотор хүүхдээ таних мэдэх, дотор хүүхдтэйгээ ярих. Энэ бол маш чухал. Дотор хүүхдээ эмчлэх хамгийн шилдэг арга. Хүүхэд чамаар мэдрүүлж, хайрлуулж, халамжлуулах дотор хүүхдээ л ер нь одоо асран хамгаална л гэсэн юм байна л да. Тэгэл дотор хүүхдээрээ дамжуулж л өөрийнхөө хүүхэд насанд болсон тэр травма буюу сэтгэлийн шарахыг эмчлэх юм байна. За тэгээд дотор хүүхэдтэй одоо энгийн давтсан хэлбэрээр нэг хідэн үг хэлж бас тайвшруулж болно. Энд би дурдъя. Бүх зүйл сайхан байна. Чи маш амар амгалан байна. Чи миний хамгаалалт халамжинд байна. Чи хайрлагдаж байна. Би чамд хайртай. Бүх юм сайхан байна. Надаас чи юу авах вэ? Чамд юу хэрэгтэй вэ? Энэ бүхний хайрын үгээр хэлэх хэрэгтэй. Ингээд энэ өөрийнхөө дотор хүүхдийг
тайвшруулснаар өөрөө бас бид нар тайвширна гэсэн үг юм байна. Үндэс хүрд нь урд насны улмөр бас үг дээдс удам угсааны мэдээлэл байдаг тул энэ бүхнийг үнэлж дотооддоо програмчлал явуулдаг. Эхний гэр хүний өсөж төрсөн гэр бүл нутаг орон улсын мэдээлэл байдаг. Мөн шашны програмчлал байдаг. Хүний шашин гэж одоо хүний итгэл үнэмшлийн програмчлал байдаг гэсэн. Мөн удам угсаагаа засахад энэ туслана. Гэр бүлийн ямар итгэл үнэмшлэр одоо та кодлогдсон байгааг ухаж олоод одоо тэднийгээ засаж болно. Жишээлбэл одоо чамайг жоохон байхад бусдыг ялгуурлан гадуурх үзэлтэй хүмүүс тойрон хүрээлж байсан бол өөрөө автоматар энэ үзлийг нь авцсан байна гэсэн үг. Тийм болохоор энэ дотор хүүхд рүүгээ зочилж дотор хүүхдтэйгээ ярьснаар энэ бүхнийг засаж болох нь байна. Мөн баян ядуугаар нь хүнийг дорд үзэх, шудраг бос байдал гэх мэт сөрөг кодоо тайлж эмчилж явуулахад энэ дотор хүүхдийн дасгал, дотор хүүхдийн бясалгал бол маш хэрэгтэй юм байна. Мөн одоо бурхан Тэнгэр сахиусаасаа одоо энэ дотор хүүхдийг эмчилж өгөөч гэж гуйх. Үндэс хүрдийг өнгөөр бас эмчилж болно. Улаан өнгийн хувцс өмсөх, улаан өнгөөр гэрээ чимэх. Мөн улаан өнгөөр өөрийнхөө үндэс хүрдийг одоо төсөөлөн бодох. Мөн хөгжим дуу авиагаар засаж болно. Лам гэсэн авиаг олон дуулж хүрдэн дээрээ төвлөрнө. Үндэс хүрдэнд зориулсан төвдийн аяган чимээтэй аялгауг сонсох. Мөн өөртөө одоо баттадхан өглөө болгон бас хэлж болно. Би мөнгө санхүү байр суурьтай байна гэж. Би сэтгэлийн суурьа бат бөх тавьсан. Би амьдарч туршлага хоримтлуулахыг эрмэлзэлдэг. Би амар амгалангийн оронд айх аюулгүй амьдардаг. Хорвоо ертөнц намайг бүх сайн сайхан зүйлээр минь хангадаг. Би ухаарал тэмүүллээ мэдэрч эрчмээр дүүрэн амьдарч байна. Гэх мэт ийм батгах үгийг хэлж болох юм байна. Мөн өвөс урмал буюу амин тосоор эмчилж болно. Одоо ялангуяа үндэсээр хийсэн амин тос нь энэ үндэс хүртэн сайн байдаг. Энд бол муур, пачулис, чедервуд, ред спайкнард гээд ветивер, пачоли. Энэ ред спайкнард, ветивер, пачолин хүрдийг маш төлөв болгодог. Хүрдийг одоо дарж өгдөг гэсэн. Харин натмиг болохоор хүрдийг идэвхжүүлнэ. Бергамот болохоор хүрдийг хэвийн үйл ажиллагаатай болгоно. Хоол урамжлна. Улаан өнгийн хоол идэх, цай болон шүү суух. Ногооны үндсээр хийсэн тийм ногоо идэх. Жишээлбэл төмс чинь ногооны үндэс шүү дээ. Сонгон, сармис, лууван, манжин, гүзээлзгэн, улаалзган, мөн улаан алим, улаан лоол, арвайн гурил, бор гурил эдрийг одоо идэж болно. Мөн эрдэнийн чулуугаар энэ хүрдийг эмчилдэг. Энэ мэдээж улаан өнгөтэй эрдэнэ чулуу байгаа. Ред жаспер, гарнет, улаан баринууд, хар турмалин, улаан шүр, махгари, обсидиан, рубин. Мөн дасгал хөдөлгөөнөөр хүрдийг засаж болно. Жишээлбэл үндэс хүрдний ажил бол хөл нүцгэн алхах. Элсэн дээр, шороон дээр, шаварт алхах. Мөн нуруугаараа газар хэвтэх. Бас хөлөө массажлах. Бас йогийн дасгал хийж болно. Тэр йогийн дасгалд хэд хэдэн байрлал байдаг. Тэр нь болохоор дайчин, бас гурвалжин байрлал, бүргэд. За мөн бясалгал хийх. Бясалгал бол хамгийн шилдэг арга. Хөтчтэй бясалгал хийх.
бас дотор хүүхэдтэй хөтчтэй бясалгал гэж бас байгаа. Үндэс хүрдний хөтчтэй бясалгал байгаа. Бясалгалыг хийхдээ хөлөө газар тавьж их дэлгийтэйгээ холбогдож байгаагаар мэдэрч бас хийж болно. За ингээд өнөөдрийн миний үндэс хүрдийг сонссонд баярлалаа.